Сайн бацхан өрхөм үзэгчтэй. За өнөөдрийн Монгол улсаа хөгжүүлэх ток шоу эхэлж байна. За өнөөдрийн манай зочноор нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд оролцож байна. За танд үзэгчдийнхээ өмнөөс энэ өдрийн мэнд төргий. За мэдээж бид хоёрын ярилцах сэдэв бол 1.3 сая хүн амтай нийслэлийн үйлчлэлтийн бэлтгэл, за бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт, за өнгөрсөн хугацаанд хийсэн ажлуудын талаар байх болно. За тэгэхээр намрын сар шувтарч ер нь өвөлд өгч байна. Тэгэхээр Улаанбаатар хотын үйлчлэлтийн асуудал бол маш чухал асуудал байдаг. Тэгэд энэ өвлийн хувьд ер нь өвөлд бэлнэ үү? Тэр Улаанбаатар хот бол сэрийн бүсийн хотууд дундаа бол өвлийн үйлрэл буюу хөдөн сэрүүний үйлрэл хамгийн удаан үргэлжлэдэг хот. Улаанбаатар хот 7 сарын турш бол үргэлжилдэг хот. За гэхдээ монголчууд бол буюу улаанбаатарчууд анх удаа бол өвөлдөд тулгарч байгаа ш. Бид энэ олон жилийн туршид бол өвлийг давсаар ирсэн. Сүүлийн жилүүдэд энэ дэлхийн цаг уурын дулаалтай холбоотойгоор бол цагаагаар янз бүрийн үзэгдлүүд дэлхийн янз бүрийн бүсийн хотуудад дайрдаг болсон байна. Тэрнтэй адилхан манай Улаанбаатар хотч ялгаа авахгүй бас өвлийн үйлрэлд гинт их цас унах. За 5-аас дээш өдрөөр хүүтрэл тохиох гэдэг юм уу ийм гинтийн үзэгдлүүд их гарах болсон учраас бид нар өвлийн бэлтгэл ажлыг хангах дээр бол нэлээд анхааралтай хандахгүй болох байсан байгаа. Хоёрдугаарт Улаанбаатар хотын маань шугам сүлжээ, ялангуяа дулааны шугам сүлжээ, цэвэр усны шугам сүлжээ гэдэг энэ газар доорх байгууламжууд маань нэлээд хуучирсан байгаа. Тийм учраас бид нар өвлийн бэлтгэлийг нягт нямбаа хангах зайлшгүй шаардлагатай байгаа. За улсын төсвөр бол ерөнхийдөө дулааны гол төв магистрал шугамуудын засварыг бол хийдэг. Улаанбаатар хотын төв магистрал шугамуудын шинжилгээ ажил бол жидээсэж үргэлжлээд одоогийн байдлаар шинжилгээ ажил 60 гаруй хувьтай явж байгаа. За Улаанбаатар хот өөрөө хөрөнгөөр бол салбар шугамудаа шинжил хийдэг. За мэдээж Улаанбаатар хотод байгаа орон сууцны болон орон сууцны доторх дулаан хангамжийн засваруудыг бас манай хот өөрөө хийдэг. За цэвэр усны хангамж бол бохирын шугамуудынхаа асуудлыг хот өөрөө хийдэг гэж байна. Яг одоо Улаанбаатар хотын зам гудамж цэвэрлэгээний байгууллагууд, хот тогтчлын байгууллагууд ямар хэмжээнд бэлтгэл хангасан тухай бол танилцсан байгаа. Тэгэхээр бид нар танилцуулж газар дээр нь очиж үзснээр бол манай хот тогтчлын газар дүүргүүдийн түүхүүд бол үйлчлэлийн бэлтгэл ажлаа 90 гаруй хувьтай бол хангасан 96% хангасан гэсэн мэдээ гарсан. Тэрний дараа бид нар хотын хэмжээний дулаан, захилгаан, ус, цэвэр ус, бохир ус, за тэгээд бусад сувг шуудуу гэдэг энэ хариуцлага бүх байгууллага удирдах зөвлөгөө хийсэн. Зөвлөгөөнөр бол бид нар Улаанбаатар хотыг дулаанаар хангадаг 4 том объект байгаа. ТЭЦ 4, ТЭЦ 3, 2 тэгээд амгалан дулааны станц гэдэг энэ удирдлагуудын бүх мэдээллийг сонсон. Тэр бүх бид нар бас сонсноор бол бас бэлтгэл ажил бол 93% хангагдсан гэж байгаа. Дулааны станцууд доод тал нь 16 хоногийн үрс нөөцтэй байна. За дээд тал нь 20 хоногийн нөөцтэй байгаа. Стандартаар бол 16-аас 20 хоногийн нөөцтэй хот бол болно гэж үздэг. Ийм одоо дүнтэйгээр өвлийн бэлтгэл хангаж байгаа. За өнгөрсөн жилүүд бас их орсонтой холбоотой гудамжлалын цэвэрлэгээнд зориулагдсан даваас бусад бодисын нөөцлөлт бол хангалттай хэмжээнд хангагдсан байж байгаа. Өвлийг бол амжилтад авна гэсэн бэлтгэлтэй байгаа. Гэхдээ тэр болцсошгүй цагаарын гинтийн үзэгдлийн үед бэлэн байх явдал хамгийн чухал. Тэр бэлэн байдлыг хангах шуурхай группүүдийг бэлэн байх асуудлыг бас ярилцсан байна. Өнгөрсөн жил бол яг дөнгөж 11 сар гаргаад одоо маш их хэмжээний цас унж хотоос баггүй барьцаалдсан шүү дээ. Одоо төгжрөл ажилдаа очиж чадахгүй байдал. Тэгэхээр яг энэ сургамж дээр одоо үндэслээд ер нь одоо таны хувьд хийхээр хамгийн чухал зүйл яг ийм нөхцөлд ер нь хийх зүйл одоо шинээр хийх зүйл юу байна гэж харсан бэ? Тэр Улаанбаатар хот бол хүйтэн зас багтаа өвөлтэй болдог байсан бол сүүлийн жилүүдэд агаарын температур жоохон доошлоод цас их ундаг болсон. Энэтэй холбоотой Улаанбаатар хотын цас цэвэрлэгээний тоног төхөөрөмжийг шинжлэх зайлшгүй шаардлагатай гэж утсан учраас түрүүчийн хэлсэн 2 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгөөр бол цас цэвэрлэгээний машинуудыг авсан байгаа нэгдүгээр. Хоёрдугаар давсны нөөцлөлтийг бол Улаанбаатар хотын олон жилийн дунджаас биш арай ахиу бэлдэх шаардлагатай юм аа. Энэ жил бид нар бол 1.7 дахин илүү давсны нөөцлөлт авсан байгаа. Тэгэхээр ингэснээр бол гинтийн цас уналтын үед бол ажирахгүй давхтын бололцоотой болсон. Тэгэхээр энэ хавар зуны өндөрлөл бол эд бүтээн байгуулалтын үе. Тэгээд энэ үе шувтарч байна. За өнгөрсөн хугацаанд ер нь Улаанбаатар хотод хамгийн том хийсэн бүтээн байгуулалтыг нэрлэж гэвэл та юу хэлэх бол? Яг нийслэлийн төсвийн хөрөнгөөр бол 70 гаруй тэрбум төгрөгийн тендер хөрөнгө оруулалт ажлыг шинээр хийсэн байж байгаа. За өнгөрсөн жилүүдэд ажил нь үргэлжилж ирсэн 30 гаруй тэрбум төгрөгийн ажлуудыг үргэлжлүүлж хийсэн. Дээр нь нэмээд концессийн жагсаалтанд ороод концессо хэрэгжижсэн 28 тэрбум төгрөгийн концесс ажил хийсэн байж байгаа. За гадаадын дээл тусламжаар бол манай нийслэл хот маань бол 250 орчим сая долларын ийм нийт дүнгээсээ 2017 онд хэрэгсэн 250 орчим сая долларын гадаадын дэд тусламжийн ажлууд бол хийгдэж явагдсан. Тэгэхээр
бидний 2017 онд хөрөнгө оруулалтад тавьсан гол зорилго маань юу юм бэ гэхээр бага хэмжээний хөрөнгөөр илүү их бүтээмжтэй ажиллах гэсэн ийм зорилго тавьсан байна. Тэгэхээр нийслэлийн өмнө тулгамдж байгаа асуудлууд юу юм бэ гэхээр мэдээж дэд үтсийн хөрөнгө оруулалтууд байж байгаа. За дэд үтсийн хөрөнгө оруулалтаа бол бид нэр гадны зээл тусламжийн дэлхийн олон улсын байгууллагын болон гадаад орнуудын зээл тусламжийн хөрөнгөөр шийдвэрлэн томоохон одоо дэд үтсийн асуудлуудаа за хотын өмнө тулгамж байгаа, иргэдийн өмнө тулгамж байгаа асуудлууд бол нийслэлийн төсвийн хөрөнгөөр шийдвэрлэе гэсэн байна. Тэгэхээр би зөв эндээс ганцхан зүйлийг л онцолж хэлье. Миний өмнөө тавьсан гол зорилго бол эрүүл мэндийн салбартах нийслэлийн сая 300 мянган иргэнд үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах зүй тема гэсэн зорилго тавьсан. Энэ үүднээсээ бид нар нийслэлийн хэмжээнд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 3 дугаар зэрэглэлийн эмнэлэг болох 3 дугаар эмнэлэг, гэмтлийн эмнэлэг, хавдар судлалын үндэсний төвийн гадна тогтчлтын ажлыг хийж тэнд очисон өвчтөн автомашина ямар нэгэн саадгүй тавиад өмчлөгийн үйлчлэгээ үзүүлэх юм болцоог хангасан байна. Хоёрт нь бол эрүүл мэндийн салбарт гэхэд 3 дүүргийн эмнэлгийн мэс заслын засгийг шинээр байгуулсан. Чингэлтэй дөрөвт бол бүр мэс заслын эмнэлэг гэж холбооцоор тусгай байртай мэс засгийг байгуулсан. Энэ бол Улаанбаатар хотын иргэд орон нутгийн иргэдтэй адилхан 3 дугаар шатны эмнэлэгт очиод төлөвлөгөө тагалгаанд орохын тулд 14 хоногоос сарын хугацаатай хүлээлэг үүсгэж байсан. Энийг бол арилгаад манай дүүргийн эмнэлгүүд бол нийслэлийнхаа иргэдэд 7-8 төрлийн хуулиар хүлээсэн тэр тусламж үйлчлэгийг бүрэн хүргэдэг юм нэгдсэн эмнэлгийн хэмжээнд ажиллах энэ болцоог бүрдүүлсэн хөрөнгө оруулалт гэсэн байна. Энэ бол нийгмийн салбарт хийсэн томоохон хөрөнгө оруулалт. Салбараар ярих юм бол нэлээд урт удаа яриа олон таны асуултанд дараа нь гарах байдаг. Нийслэлд одоо хүмүүс яг одоо юу хийж бүтээж өгөх нүдэнд харагдахаар өөрөөр хэлэх юм бол одоо өнгөрсөн засаг даргын үед юу гэдэг одоо нийслэлийн уулзруудыг чөлөөтэй болгосон их олон уулзруудыг заснаар энэ замын төвчлөлийг харьцангуй бууруулсан гэдэг зүйлүүд байгаа шүү дээ. Таны хувьд одоо яг үнэхээр за одоо энэ шүү дээ гэд нэрлэх зүйл юу вэ? Миний бүрийнхээ хугацаар 1 жил өнгөрч байна л да. 4 жилийн дараа бол би маш бардам хэлэх маш том болон бүтээн байгуулалтаа болно гэж бодож байна. Жишээлбэл энэ жил бид 4 том гүүрийн ажлыг эхлүүлсэн байж байгаа. Улаанбаатар хотын Сонсголонгийн гүүр, Яарамгийн гүүр, Баян зүсхийн гүүрний шинжилгээ ажлыг эхлүүлсэн. За Улаанбаатар хотод замын цагдаа гэж нэрлэгддэг гүүрэн гарцын ажлыг эхлүүлсэн байна. Энэ ажлыг эхлэхэд бол Бүгд намд хятад тус хөнгөлтэй зээл өөрөөр хэрэгжиж байгаа. Энэ ажлыг эхлүүлэхэд зүгээр нэг ингээд гар үс зураад хилцээр байгуулснараа хятадаас хятадын засгийн газраас мөнгөний аваад хийчихэж байгаа ажлаас энийг хэлүүлэхийн тулд маш олон саад бэрхшээлийг давдаг. Ялангуяа газар чөлөөлөлттэй холбоотой асуудлууд байдаг. Энэ бүгдийг эхлүүлээд шинэ Яарамгийн гүүр бол одоо 2017 онд төлөвлөсөн ажлаа бол бараг 80 орчим хувьтай хийгээд явж байгаа. Одоо Яарамгийн гүүрний толгууруудаа бүгдийг хийцэн, дам нуруунуудаа тавьсан явж байгаа шээ. За замын цагдаагийн гүүрэн гарц бол суурьудаа цутгах ажлыг бол одоо эхэлж байна. За дөрөв дэх гол юм бол Улаанбаатар хот бол 3-4 тийшээ гарцтай. За уршаа бол Яарамгийн замаар өмнөд бүс рүүгээ гардаг. За баруун тишээ бол 22-ын давчаагаар, за зүүн тишээгээ бол Баян зүсхийн давчаагаар Налайх руу гардаг. Налайх руу явдаг Налайх чойрын чиглэлийн 20.9 км замын шинжилгээ асуудал байсан. Энэ дээр бол бүгд намд хятадсан засгийн газар хөнгөлтэй зээлээр хэрэгжүүлнэ гэж хэлсэн. Хятадын засгийн газраас бол бүх газараа бүрэн чөлөөсний дараа бид нар зээлийн ажил, төслийн ажлыг эхэлнэ гэсэн байдлаар хүлээгдэжсэн. Энэ дэр бараг одоо 2 тэрбум төгрөгийн газар чөлөөтэй ажлыг хийгээд коридорыг гаргаад сая бүгд намд хятадсан Экзим банкнаас төлөөлөгч нэрээ. За энэ одоо замын ажлыг эхэлж болох юм байна. Тэгээ ингээ эхэлчих юм бол зүүн тишээ гарсан 5 аймаг 3 дүүрэг тэгээд аялал жуулчлалын гол бүс болсон Хинти, Тэрэлж, Дорногов гэсэн чиглэл рүү явах машины бүглэрэл чөлөөт болох юм. За энэ бол маш том бүтээн байгуулалт ажил болно гэд бид үзэж байгаа. За замууд жишээлбэл өмнө нь бол замуудын уулзруудыг бол юу гэдгийг хөгжлийн банкны зээл, гадны тусламжаар гээд нэлээх хөртөгтэйгээр хийсэн гэсэн шүмжлэл авчижсэн. Энийг бол хүмүүс мэдэж байгаа. Бид нар энэ жил замынхаа сангийн хөрөнгө оруулахад Улаанбаатар хотын хамгийн их төвөгжрэлтэй 4 уулзрын ажлыг бол шинжилсэн байж байгаа. Манай инженерүүд, манай автозамын компаниуд өөрсдөө шинжилсэн. Жишээлбэл Зайсангийн уулзар, Өгөөчхөр бовны гэж нэрлэгддэг баруун дөрвөн замын уртлын нарны гүрэл гардаг уулзвар, хойд 100 айлын тэнцээ уулзвар байгаа. Хууч ар дээрх сони ажвар арсын уулзвар гэх мэт ингээд 4 том уулзварыг шинжилсэн. Нийтдээ Улаанбаатар хотод бол 38 тэрбум төгрөгийн зам засварын ажил хийсэн байгаа. Энэ яг замын ажлаас ганцхан том ажил дурдъя гэж хэлэх юм бол жишээлбэл Толгойт Баян өвшөөний чиглэлийн Нарангийн зам гэж нэрлэгддэг. Энэ одоо 3 км орчим замын ажлыг хийж мээр гүйцэтгүүлсэн байна. Ингэснээрээ бол Улаанбаатар хотын тэр уулзруудын замын
нэвтрүүлэх чадвар бол 60 орчим хувиар нэмэгдсэн гэх шивтэй ийм ажлууд байгаа. Тэгээд салбар үрээр нэлэх юм бол нэлээд олон ажлууд байна. Мэдээж өмнөх жилүүдэд бол энэ Чингис Самура бонд гэл маш их хэмжээний хөрөнгө оруулалт нийслэлд одоо орж ирсэн. Тэгээд энэ жилийн хувьд бол бас төсөв санхүү аль талдаа хэцүү. Ялангуяа энэ орон нутгийн төсвийг одоо маш их хэмжээгээр таньсан ийм зүйл байна л да. Тэгэхээр таны саяын хийсэн зүйлүүдийг ер нь одоо санхүүжилтийг нь хэрхэн шийдсэн бэ? Одоо өмнөх жишгээрээ явсан уу эсвэл бас өөр арга замаар шийдвэрсэн? Одоо бол нийслэлийн засаг дарга нэгж төгрөгийн өөр нэмж тавиагүй. Энийг зөвхөн нийслэлийн төсөв за тэгээд олон улсын санхүүгийн байгууллагатай байгуулсан болон зээлдэгч орнуудтай байгуулсан гэрээний үндсэн дээр бол хийгээ явж байгаа. За байгаа хөрөнгийг хамгийн үр ашигтайгаар зарцуулж явж болох юм аа гэсэн тэр байдлыг л харуулъя гэж байна. Тэгээд хоёрдугаарт нь бол хөрөнгө оруулалтад тавьж байгаа зорилт бол яг иргэдийн өмнө юу тулгамдаад байгаа юм бэ гэдэг бас шийдэ гэсэн бодлого. Иргэд бол юу гэдгийг за цэцэг тариад ч юм уу тийм ээ. Эсвэл одоо ингээд уулзвар шинжлэх бол бас мэдээж энийг бол улс хийх ёстой гэж ажиллаж байгаа. Яг иргэдийн өмнө боловсрол, эрүүл мэнд, хүний амжиргаатай холбоотой асуудал төр юу их нэ гэдэг бол маш их хардаг болсон байна. Одоо яг энэ сэдвээр бол тэрлүү чиглүүлэх зайлшгүй шаардлага. Миний мөрийн хөтөлбөр дотор бол тэр чиглэл байж. Яг тэгвэл манай Монгол Ардын нам бол өөрөө социал демократ нам буюу нийгэм баримжаатай нам. Тийм учраас иргэдийн өмнө тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэхийн төлөө явах нь бол бас илүү үр дүнтэй. Харин томоохон дэд үтцийн том хөрөнгө оруулалтын ажлыг бол одоогийн санхүүгийн хүндрэлтэй байгаа нөхцөлд 20 жил юм уу 30 жилийн хугацаатай төнгөлтэй зээлийн хүрээнд шийдэх нь илүү оновчтой юм а гэж үзэж байна. Та түрүүн эмнэлгүүдэд хийсэн одоо хөрөнгө оруулалтын талаар нэлээд зүйлийг ярьлаа. Өөр нэг одоо иргэдтэй гэж ярьж байгаа бол энэ боловсролын салбарт хийгдэх асуудал одоо өнгөрсөн нэг жилийн хугацаанд ямар бодлого барьж ажиллав одоо яг бас тодорхой зүйл гэвэл юу хийсэн бэ? Нийслэл бол энэ чинь Монгол улсын хүн амын 50% нь нөгөөд ирсэн байна л да. Энэ их олон механик өсөлтийн үед бол 1-2 жилийн дотор эдийн засгийн сургууль бариад бүх хүүхдийг бол хангачнаа гэвэл энэ өөр утопц зүйл. Ер нь бол суманд бол юу гэдэг нэг ангид 10 хэдэн хүүхдэл сууж байгаа. Энийг бол бүгдээрээ мэдж байгаа. Улаанбаатарт бол 50-60 хүн сууж байгаа. Тэгэхээр өнөөдөр ингээ хэдэн 100 мянгаараа шилжээд нэг жилд нэг аймгийн хүн амтай дэлцэх хүн амд шилжиж ирж байгаа байхгүй. Тэгээ энэ бүгдийг механик шилжилтийг зогсоохгүй бол энэ өөрөө үндэсний аюулгүй байдал нөлөөлөхөр болсон. Тэгээ өнгөрсөн жил бол үндэсний аюулгүй байдлын зөвлөх хуралдаад Улаанбаатар хотын механик шилжилт хөдөлгөөнийг зогсоохгүй бол Улаанбаатар өөрөө гамшигын байдал шилжлээ гэсэн дүгнэлт гаргасан. Тэгээд би нөгөө хүмүүст хэлээд өгдөг алдтаа 3 захирамж гаргасан байж байгаа. Тэгэхээр үнэнхээр энэ механик шилжилт хөдөлгөөнийг зогсоохгүйгээр нийслэлийн энэ өмнө тулгымдсан нийгмийн асуудыг шийдвэрлэх бололцоо байхгүй. Гэхдээ Монгол Ардын нам бол одоо энэ 3 жилийн хугацаанд нийслэлийн сургуулиудыг 3 ээлжил 2 ээлжин шилжүүлж хайж байгаа. За цэцэрлэгүүдийг хороо болгоны цэцэрлэгтэй болгоё гэж. Ер нь олон улсын дундаж коэффициент нь бол цэцэрлэгт сургуулийн өмнөх боловсролд хамрагдах 85% байдаг. Энэ жил бидний хийсэн томоохон ажил бол бид нар энийг 78.6% төрсөн байна. Цэцэрлэгт хамрагддаг. Тэр Улаанбаатар хотын хүүхдүүдийн 78.6% цэцэрлэгт хамрагддаг. Тэр нь үлдэж байгаа нэг 25% нь цэцэрлэгт хамрагдахгүй байна гэсэн. Энийг бол бид нар өнгөрсөн 2 жилдээ цэцэрлэгт хамрагдана гэж байна. Хоёрдугаарт бол за цэцэрлэгт хүүхдээ өгнө гэдэг бол одоо хонон үнжин дугаарладаг, хөнжил гудсаа барьж очиод цэцэрлэгийн гадаа хондог ийм байдал намайг нодлоо ажил авахд байжсэн. За энэ 2 жилийн хугацаанд бол тэгж эцэг зэрэглэл учруулдаг байдлыг байсан байж байгаа. Тэгээ энэ дээр 2-3 арга хэмжээ авсан. Нэгдүгээр бид нар цэцэрлэгийн хангамжийг бол сайжруулсан. Төсвийн хөрөнгөөр бол цэцэрлэг барьж шинээр цэцэрлэг оруулж байгаа. Хоёрдугаарт нь бол хувийн хвшилтэйг хамтарч ажиллах. Хувийн хвшлийг цэцэрлэг барьж тэрнээс нь төсвөө санхүүжилт өгөх маягаар хувийн хвшлийг нэмэгдүүлж байгаа. За гуравдугаарт нь бол байгууллагын дэргэд цэцэрлэг барих ажлыг дэмжиж байгаа. Манай төрийн байгууллагууд, хувийн хвшлийн байгууллагууд бол бүхэлдээ дэргэд цэцэрлэг болсон. Энэ бүхэн бол өнгөрсөн жил 70 товтой байсан цэцэрлэгийн хангамжийг 78.6% төрөхөд их нөлөө үзүүлсэн гэж. Гуравдугаарт нь дараагийн алхам бол бид нар цэцэрлэгийн хангамжийг нэмэгдүүлэхэд бол мэдээж улсын төсвийн хөрөнгө цэцэрлэг барина, нийслэлийн төсвийн хөрөнгө цэцэрлэг барина. За концессийн гэрээгээр бас цэцэрлэг барих ажлыг өргөжүүлэе гэж үзэж байна. За сургуулийн хувьд бол энэ жил бид нар 8 сургуулийг 3 ээлжнээс гаргасан. Өргөтгөл хийх юм уу, шинэ сургууль баригдсан байна. Тэгвэл 5 сургууль бол нэмээд 3 дугаар ээлжин шилжиж байгаа шээ. Тэгэхээр энэ нөгөө шилжилт хөдөлгөөн хөвгд байгаад байна гэсэн. Тэгээ бид нар боловсрлоор нь одоо хүнийг одоо боловсрол эзэмшигээ ярьж байгаа хүүхдийг бол ялгаж чадахгүй учраас 3 дугаар ээлжийн 5 сургуулийг 3 ээлжин шилжүүлж байгаа. Тэгэхээр энэ 3 ээлжийн 5 сургууль бол 5 сургууль
их төвхтэй байдал үүсэж байгаа. Уг нь бол яг одоо Улаанбаатар хотын харьяат хүүхдүүд Улаанбаатар хотод сурах шаардлагатай. Харамсалтай нь манай иргэд бол нэг хөгшнийг ацаад нэг гэр бариад айлын хашаанд буулгаад нөгөө Хөвсгөл аймагтаа юм уу нөгөө Сэлэнг аймагтаа суух хэвээр хүүхдүүдийг Улаанбаатар хотод суулгачдаг. Тэгээ хүүхдээ ирж байгаа хүнийг танаа хүүхд Улаанбаатар хотын хүүхд биш байна гэдээ авахгүй байх аргагүй байдалтай хүрч байгаа юм да. Гэхдээ ер нь бол бид нэр бол энэ харьяаны хүүхдийг харьяаны цэцэрлэгт нь харьяаны хүүхдийг харьяаны сургуульд нь авах тийм бодлого байхгүй бол бүгдээр Улаанбаатар хотод сурж болохгүй. Гэтэл ялгаа авахгүй аймаг орон нутагсан чанартай сургууль байж байгаа шүү. Бүгд нэг стандарт. Тийм учраас энийг бол нэлээд сайн бодолцож ажиллах хэрэгтэй. Гэхдээ бид нар бол сургууль эх жилийн 4 3 жилийн хугацаанд бид 50 сургууль байрна гэж. 50 сургууль бариад барих юм бол 3 ээжэнд 2 ээжин шилжүүлж чадна гэж бид нар үзэж байгаа. Хүүхдийн дундаж дүүргэлтийг бол бид нар нэг ангийг бол 35 хүүхдтэй дундажтай байхаар ингэж төлөвлөж ажиллаа явуулж байгаа. Тэгээ энэ зорилтоо бол хэрэгжүүлж чадна хаа гэж бид хүн бодож байгаа. Таавал хотын дарга болоод одоо хамгийн зоригтойч гэж хэлж болох хамгийн их шүүмжлэлтэйч тулгарсан тэр захирамж бол түрүүн та хальт дурдлаа л да. Энэ Улаанбаатар хотод суурьшлийн бүсийг тогтоож агаарын бохирдлыг буруулахын тулд хөдөө орон нутгаас орж ирэх шилжилт хөдөлгөөнийг хязгаарлах ийм захирамжийг гаргасан. Энэ бол одоо үе үеийн хотын дарга нарын бас чадаагүй тэр үедээ бол маш зоригтой алхам байсан. Тэгээд тэр захирамжааг юу болсон бэ? Үнэхээр шилжилт хөдөлгөөнийг хязгаарлаж чадсан уу? Улаанбаатар дээрх шилжилт хөдөлгөөн бол үндсэндээ зогссон байна. Ер нь бол олон жилийн унжаач байхад 2000 оны үед бол жилдээ 30 мянган хүн шилжиж байгаа. 30 мянган хүн гэдэг бол юу гэдэг одоо бараг аймгийн тал хүн жижигтэр аймгийн хүн ам бараг нэг томхон аймгийн тал хүн ам байхгүй. Тэгэхээр өнгөрс над одоо сая 19 сарын 15-ны байдлаар улсын бүртгэлийн газраас бол шилжилт хөдөлгөөн ирсэн. Нийслэлийн хэмжээнд яг зайлшгүй одоо Улаанбаатар хот нөгөө удаан хугацаар хэмжлүүлэх шаардлагатай тим хүнгээд 7800 шилжиж ирсэн байна. Тэгэхээр энэ хүн амын шилжилт хөдөлгөөн бол энэ чинь бараг 3.5 дахин илүү буурсан байж байгаа. Тэгээ би бол энэ захирамжаа бол одоо 18 оны 1 сарын 1 гээд захирамж ухсаад болсон гэхдээ сонгоё гэсэн бодолтой байж байгаа. За энэ захирамжин дээр бол бас иргэний бүртгэлийн газраас бол хүсэлт ирсэн байж байгаа. Жишээлх юм бол Улаанбаатар энэ цаад 7800 зөвхөн эрүүл мэндийн шалтгаанаар биш нөгөө нэг Улаанбаатар хот орон сууц судалж авсан хүн бол чөлөөтэй байгаа. Нэг хүсэлт ирсэн нь бол Улаанбаатар хотод нөгөө төрийн захиргааны байгууллага зайлшгүй дэвшин ажиллах ч юм уу тэр шаардлагаар ирж байгаа тохиолдолд бас шилжилт хөдөлгөөний зөвшөөрөхгүй бол бас болохгүй байна гэсэн тийм шийдлээ. Мэдээж одоо амьдрал бол өөрөө баян учраас хэцүү. Гэхдээ ер нь бол Улаанбаатар хот өөрөө би энэ захирамжийн одоо гол үндэс нь юу юм бэ гэхээр та ирж сууршиж болно, хүний ирэх байж болно. Гэхдээ энд ирээд суушхад одоо танд олгох газар байхгүй. Таныг эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг чинь хот хангаж чадахгүй байгаа учраас уушлаарай л гэж хэлж байгаа. Бид нар нэг утааны удирдал хэлэхээр л одоо нэг Улаанбаатарынхаа утааг ярьж эхэлдэг. Гинтхэн одоо маш аюултай хотод амьдарч байгаагаа одоо мэддэг. За өнгөрсөн жил бол одоо үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртэл Улаанбаатарын асуудал яригдлаа. Тэгэд энэ дээр нэг яригдсан зүйл нь өнөөдрийг болтол энэ Улаанбаатарын утааг бууруулна гэж одоо олон тэрбум төгрөг жил болгон төсөвлөөл агаарын бохирдлыг бууруулна гэж зарцуулаад гэсэн. Тэгсэн чинь ерөөсөө юу ч хийгээгүй юм биш үү? Одоо нөгөө агаарын бохирдолтой тэмцэх үндэсний хөтөлбөрөө хүртэл батлаагүй юм байна гэсэн зүйлийг ярьж ирсэн. Тэгээд одоо үнэхээр тэр хөтөлбөр нь байдаг юм уу? Байхгүй тийм олон жил болсон гэж юу? Тэгэхээр яг одоо яг ингээд манай улс төрчдөж яриад байгаа хүмүүс ингээд уулзаад ярихаар аймаар их мөнгө энэ утаанд зараад үрдэнд хүрэхгүй байна гэж. Яг үнэндээ бол бас улсын төсөв бол нийслэлийн төсвөөс бол тийм мөнгө тавьдаг. 70 тэрбум гэж л авсан. Ерөөсөө одоо манай нийслэлийн төсөв бид 3.8 орчим байна уу тэр төгрөг. За мөн улсын төсвөөс нэг тэр хэмжээний төгрөг тавьж байгаа. Хамгийн их мөнгө тэр тавьсан жилүүд гэдэг юм бол нөгөө 10-11 оны үед Америк нэгдсэн улсын мянганы сорилын сангаас төсөл хэрэгжсэн байхгүй. Тэр төслийн хэрэгжилтийн үед нэлээх мөнгө тавигдаж асуудлыг нэлээд шийдэхээр явжсэн. Харамсалтай нь 2012 онд түүхийн үрсэ худалдааг дэлгэрүүлээл тэгэл овоо ингээд хэрэгжээд нөгөө эн чин тэмнүүхийн үрс тулж болохгүй маань сайн 100 хэрэглэх хэрэгтэй юм гэсэн бүх юм ингээд зогсоогоо хайц. Энэ бол харамсалтай. Энэ зөв тэ хүмүүс эсэргүүцэх хөстөв энийг одоо хэлхээс арга байхгүй. Тэгэхээр тийм их улсын төсвөөс юу гэдэг хэрвээ улсын төсвөөс юу гэдэг таны саяны хэлсэн сайтанд 70 80 юм уу 100 тэрбум төгрөг зарцуулах юм бол бас утааг шийдэж болно. Харамсалтай тийм мөнгө зарцуулж чадахгүй байна. Тэр өнгөрсөн хугацаанд зарцуулсан мөнгө. Тэгээд нэгдүгürt бол ингээд зарцуулаад ингээд шинэ модоо ингээд юу гэдэг чингэлтэй дүүргийн хэдгээр хороос 12 дугаар хороонд тухайн одоо хороонд бүртгэлтэй айл дээр ингээд юу ачиж байгаа байхгүй 100 хөгжиж байгаа. Одоо та
яг 100 айлын тэнд барьж байгаа шинэ төлөвлөлтөөр барьж байгаа 15 давхар байрны ингээд дээр гараад ингээд татгшаа харах юм бол манай энэ 100 айл 32-ын тойрог тэр хавийн айлуудын хашаанд 5-аас 6 гэр байна. Тий. Тэгээ тэр айл ингээд нөгөө үндсэн айл маань бол ингээд 100 хаваад байшин. Би сайхан 100 хавцсан ингээд байж. Хажуудаа 5 гэр бариад 20 оюутан төлөвлөлцдөг. Тэгээд нүүрс төлөвлөлцдөг. Нөгөө айлууд нь нөгөө оюутнууд нь түүх нүүрс цэцэрлэлцдэг. Эсвэл янз бүрийн хог төлөвлөдөг. Тэр Улаанбаатар хотын иргэдэн жоохон хариуцлагатай байх хэрэгтэй юм. Тэрнтэй яаж тэмцэх вэ? Яаж өөрчлөх вэ гэдэг асуудлыг бас ярих л ёстой, ярих ёстой шүү. Гэхдээ бид нар бол уцаатай цоцолтгүй тэмцэх ёстой. Жишээлбэл өнгөрсөн жил засгийн газрын хүрээнд гаргасан маш зоригтой шийдвэрийн нэг нь бол энэ ширийн терапиг тэглэсэн шүү дээ. Энийг бид нар ширийн терапиг тэглэнэ гэдэг бол ганцхан зүгээр тийм асуудал биш аахгүй. Гэтэл танаа манай хоёр тэглэсний дараа бол нөгөө өндөр хүчин чадалтай халаагаар хацад тавихаар хүчтэй унаад байдаг байхгүй. Тэгэхээр тэрний чинь дагаад өчнөө тэрэм төгөргөөр нөгөө шугамын сайжруулах, хүчтэй сайжруулах арга хэмжээ авч байгаа. Гэмчлэнгийн энэ олон асуудал ингэж орж иж энэ утаатай тэмцэх асуудал бол шийдэх төвчтэй. Гэхдээ энэ дээр хамгийн үр дүнтэй арга бол захиргааны арга байх хэрэгтэй. Иргэд захиргаатай хамтарч ажиллаад ингэж болохгүй юм байна. Энэ өөрөө миний ч эрүүл мэндэд, миний хүүхдийн эрүүл мэндэд, бусдын эрүүл мэнд хортой байна. Тийм учраас би бол хашаандаа айл болгож түүхийн нүүрс төлөвлөж болохгүй юм байна. Ойлгох хэрэгтэй. Тэрийг нь хоригдсан шийдвэрийг хотын захиргаа, дүүргийн захиргаа гаргаад тэрийг нь хорон засаг дарга тэрийг нь чи хашаандаа ингэж болохгүй гэдэг ч юм уу ингэж хамтын ажиллагааны үр дүнд энэ буурна өгөхөөс ш эндээс хичнээн тэрэм төрөг харцуулаад буурна гэсэн ойлголт байхгүй. Тэгэхдээ бол энэ ингээд зохион байгуулсан энэ ажлууд үр дүнд хүрнэ. Тэгээ бид нар бол ерөөсөө цахилгаан халаалтын үнийг бууруулъя гэж засгийн газар руу бол цахилгаан халаалт тэр халаах хэрэгслийн гайл бол нүүтэн татварыг чөлөөж өгөх гэсэн асуудлыг оруулж байгаа. Хоёрдугаарт нь энэ ширийн тарифа тэгэлцэн цахилгаан халаалтуудыг аль хямдхан бол аль хямд үнээр нийлүүлээч гэдгийг бол их ч хоёрдугаар тэр хууль бусаар нүүж ирээд сууршаад байгаа гэдэг бид нар гаргахаас арга байхгүй. Одоо бидний ярьсан бол хотын бүх захууд дээр жишээлх юм бол энгийн зуух зарахгүй ба. Стандарт Монгол улсын стандарт батлагдсан зуугийг л хэрэглэнэ гэж үзэж байгаа. Гуравдугаарт бол нөө бүсчил байгаа. Тэр бүсчил дээр хэдэн тэр бүсчилд орсон айд бол энд ерөөсө түүхийн нүүрс төлөхгүй. Хэрвээ чи тэр бүсчилд ороод түүц ажиллаж байгаа бол түүц дээр галлахгүй. Захиргаан халаалтаар ажиллана. Чи яруу тэр бүсчилд ороод дугуйс сарын газар ажиллаж байгаа бол бас галлахгүй захиргаан халгаар хэрэгнэ гэдэг ч юм уу. Энэ юмудаа нэлээд сайн хяналт тавиад ажиллах юм бол тодорхой хэмжээ буурах хэрэгтэй гэж үзэж байгаа. Гэтэ энэ бол өөрөө засгийн газар маш хот тэгээд иргэд хоорондын хамтын ажиллагааны үр дүнд тодорхой хугацаанд удаан хугацааны ажлын үр дүнд бууруулах хэрэгтэй. Энэ дээр бол захиргааны болон хориглолтын бүхэл хотууд бол юу гэж хэлж байгаа вэ гэхээр маш сайн хориглолтын арга хэмжээ авч ижил буурдаг юм аа. Та бас улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүнээр ажиллаж байсан. Тэгээд яг энэ хотын дараагаар ажиллах хугацаанд бас энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль хэрэгтэй юм байна. Одоо нийслэл тусдаа бас эрх зүйн юм зохицуулсан хууль хэрэгтэй юм аа гэд энийг бас ярьж байсан. Энэ хууль ер нь одоо ямар шатандаа явж байна? За энэ хуулийг яагаад та ингэж их онцолж үзэж байгаа юм? Тэгэхээр парламентын гишүүнээр 4 удаа сонгогдож ажиллаж байсан. За засгийн газрын хэрэглэх газрын дарга ажиллаж байсан үний хувьд би орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх ёстой юм а гэсэн байр суурьтай байдаг. Тэгэхээр 1994 онд нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль гэж батлагдаад ингээ 23 жил огт хөндөгдөөгүй нэг хууль байдаг байхгүй. Тэгэхээр нийслэл хот маань өөрөө одоо онцгой одоо статустай ийм засаг нэгж болохгүй болохоо очиж. Ягаад гэвэл нийслэл хот маань хүн амын чинь 50% нь сууршиж байна. Аж ахуйн нэгж байгууллагын 60% нийслэл хот байж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 63% нийслэл хот үйлдвэрлэж байна. За олон улсын байгууллага, гадаад хөрөнгөлт аж ахуйн бүх байгууллагууд Улаанбаатар хот. Тэр Улаанбаатар хот гэдгийг аймаг нийслэл гэсэн нэг л утгаар нь хараад иж болохоо болцсон байна. Тэр Улаанбаатар хот өөрт нь онцгой статус олгож байж Улаанбаатар хотын асуудлыг тусад нь авч үзэж энэ асуудлыг шийдэхгүй бол болохоо байцсан байна. Тэгэхгүй бол одоо юу гэдэг нэг аймагтай жишээл аймаг нийслэлийн засаг дарга нэг юм эрэхтэй гэдэг нэг л бүр нэг уламжлалт болсон хэдэн өгүүлбэрээр ингээ хаачаад байж болохгүй. Тэгэхээр би энэ асуудлыг харж үзсэн. Энэ Батболдтой байгаа юм биш. Би их мэдл олж авах гээд байгаа даа ш. Энэ үндэсний хэмжээнд асуудал үүсчихэд байгаа учраас нэг шийдэх хэрэгтэй юм а гэж бодож байгаа. Тэгээд нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг боловсруулаад засгийн газрын хэрэглэх газартай хамтран боловсруулаад засгийн газар болдорнод их хурл өргөн барьсан. Их хурл дээр анхны хэлцсэн шийдсэн байж байгаа. Одоо намрын чуулганаар анхны хэлцүүгээ нэгээд ингээ батлагдана. Тэрэн дээр бол нийслэлийн хувьд бол эрх зүйн байдлаа араа өөр утгаар нь харж ажиллах хэрэгтэй. Нийслэл гэдгийг засгийн газрын гишүүд парламентын төвшөндөө бол тусгайд нь авч үзэж асуудал нь яаж шийдэх вэ гэдгийг
ярьдаг хэлдэг байх хэрэгтэй. Нийслэл өөрөө ямар асуудлаа өөрөө шийдэх юм. Нийслэлийн дүүрэг гэж ямар хэмжээнд байх юм. Нийслэлийн харьяа хот гэж ямар хэмжээнд байх юм. Нийслэлийн иргэн ямар их үүрэгтэй байх юм. Нийслэлд байгаа аж ахуйн нэгж бас ямар их үүрэгтэй байх юм бэ гэдгийг хуульчж өгсөн байж байгаа. Энийг дагаад 20 гаруй хуульд өөрчлөлт орсон байж байгаа. Хэрэг энэ батлагтаад ирэх юм бол нийслэлийн хувьд өөрийнхөө асуудыг шийдэх бас онцгой тийм нөхцөл байдал үүснэ гэж бодож байна. Өнөөдөр бол нийслэл бас улсын төсөөс хамаардаггүй шүү дээ. Бид нар бол бие дагаад төсөө бүрдүүлчихдэг байхгүй. Тэгээ тэр их нь бол улам өргөх хэрэгтэй. Нийслэл өөрөө ийм том айлын хувьд өөрөө бие дааж зээл авч бонд гаргаж үнэт цаас гаргаж асуудлаа шийддэг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол сангийн яамыг хараад эсвэл засгийн газар зөвшөөрөл авсны үндсэн дээр л бонд гаргана гэх юм бол энэ одоо шимэл нийслэлийн доодохын байгууллага бий төрүү хэлсэн 60% хуучирсан байж. Энэ чинь шинжлэх хэрэгтэй шүү дээ. Яг мөнгөгүйгээд суугаад байлтай байсан. Ямар нэгэн их усэр болоод шинжилж явахгүй бол гинтхэн дүн өвлийн өвтөнд 35 градусын үед үндсэн магистралууд гэмтүүл яах вэ? Хот дээр аяра хөлдөө төрөл тавгаад олон асуудал байгаа учраас энийг шийдэхэд бол хэн шийдэх ёстой юм гэхэл нийслэл өөрөө шийдэж байгаа шүү дээ. Тэгээс тэнд сууж байгаа засгийн газрын асуудлыг бол сайн мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энийг шийдэхин хувьд бол нийслэлийн тэр бие даасан байдлын статусыг нэлээд нэмэгдүүлээ гэж байгаа. Хариуцлагыг нэмэгдүүлээ гэж байгаа. Тааруу нийслэлийн иргэн бол ийм байх хэрэгтэй. Тэгэхээр бусад улс хотод орнуудын бол нийслэл хотын иргэд бол нэлээд тийм өндөр эрх хидэлдэг, өндөр үүрэг хүлээдэг. Чин татварын маш өндөр үүрэг хүлээдэг. Тэгжээж илүү сайхан хотод амьдрах илүү хариуцлагатай байдаг. Тэрээс ингээд шууд нүүж ирээл одоо ханаа дугуулчаал нийслэлийн иргэн болчлоо. Тэгээд би над тус зөөж өг, захилгаан тавьж өг гэд ингээд байдаг ч юм уу. Энэ нөхцөл байдал ч одоо зах зээний өмнө болохгүй байна. Тэгээ бүгдээрээ ингээд замбраагүй ингээд байгаад байх юм. Эсвэл жоохон замбраатай, хариуцлагатай эсвэл илүү үн төлж, илүү үйлчлэгээ авч, илүү соёлтой сайхан нөхцөл амьдрах уу гэдэг асуудыг шийдэхээс арга байхгүй. Одоо эх оны одоо улсын төсөв, за нийслэлийн төсөв гэдэг ингээд яг өдийд нөгөө эх онд одоо хэдэн төгрөг олох юм, юунд зарцуулах юм ингээд бүх төлөвлөгөөг хийдэг энэ цаг л да. Тэгэхээр таны хувьд одоо энэ эх онд те нийслэлд хийх ялангуяа одоо улсын төсөв дээр, нийслэлийн төсөв дээр одоо барьж ажиллах ёстой гол бодлого, гол одоо бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт ер нь юу гэж үзэж байгаа. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр нийслэлийн эрдэнэ төлөвчтэй хуралдаа бол нийслэлийн эдийн засгийн нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлгээд бодлогын баримт бичгээ бол өргөн барьсан. Нийслэлийн эрдэнэ төлөвчтэй хурлаараа үндсэн чиглэлийг хэлсний дараа бол бид нар нийслэлийн төсвийг эрдэнэ төлөвчтэй хурлдаа өргөн баригдана. За мэдээж улсын төсөв хэлцэж ихсний дараа бол энэ төсвийн асуудлыг нийслэлээр хэлцэж баталдаг хуультай. За эх он бол гинтгэл одоо улс орон баяжаал мөнгөтэй болчихгүй хаа л да. Гэтэ бас энэ нэг хямралт байдал бол үргэлжлэх юм шиг байна. Тэгэхээр нөгөө л бага мөнгөөр их хийх гэсэн зарчмаа бол хэрэгжүүлээд явна гэж бодож байна. За эх онд бид нар яг бүх зүйлийг ярих нүүд нэлээд уршвах хэд хэдэн зүйлийг бол би хэлье гэж бодож байна. Нэгдүгээрт нь бол энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудал бас чухал байгаа маа. Түрүү ярьсан нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах, иргэдийн амьдрах орчин нөхцөлийг сайжруулах асуудал бол орон сууцчлах асуудал өөрөө маш чухал. Энэ дээр хэд хэдэн томоохон төслүүд хэрэгжинэ. Нэгдүгээрт Азийн хөгжлийн банкны хэрэгжиж байгаа гэр хорооллын дахин төлөвлөлтийн төсөл байгаа. Энэ төслийн гол бүтээн байгуулалтын ажлууд бол 2018 онд явагдана. За хоёрт нь бүгд найрамдах хятад улсын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд 2 тэрбум юанаар бол энэ нийслэлээс тэр Азийн хөгжлийн банкны дахин төлөвлөлтийн хүрээнд болон нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлтийн Улаанбаатар хотоос хэрэгжүүлэх төслийн хүрээнд хэрэгжүүлэх ёстой том төсвийн магистрал шугамуудын асуудал байна. Энэ асуудлууд бас тэр 2 тэрбум юаны хүрээнд бол шийдэгдэх. Энэ асуудлыг бид нар бол эх 2000 он нэлээд төлхөө явуулна гэж бодож байна. Ингэснээр нөгөө дахин төлөвлөлтөнд орсон 24 байршил байсныг бид нар 76 байршлуулж хуваасан. Энэ 76 байршил орсон компаниуд орон сууцаа бариад тэгээд цэвэр дулаан эрчим хүчээр хангах бололцоонд бүрдэх юм байна. Энэ ажил нэлээд эрчимжин за түрээсээ орон сууцны хөтөлбөр буюу 1000 айлын орон сууцны шавыг бид нар өнгөрсөн 100 энэ ногоон нуурын хойд инженер тавьсан. Энэ төсөл маань бол нэлээд хэрэгжээд явна. Ингэснээр бол залуучууд түрээсийн байраар дамжаад дараачийн байрандаа орох ахмад наснуудын орон сууцны энэ хөтөлбөрүүд нэлээд хэрэгжиж явна. Энэ дээр бол эх хичээл нэлээд анхаарлаа хандуулж ажиллана гэж бодож байгаа. За хоёрдугаарт нь бол улсын төсөв бол өргөн баригдсан. Улсын төсвээр бол бид нар нийслэлийн хэмжээнд нөгөө 3 эжент 2 эжент шилжүүлэх, цэцэрлэгийн хангамжийг сайжруулах холбогдтой маш олон сургуулийн шинэ байрлалуудын ажлыг утсан төсвөөс сод авсан байж байгаа. Би их хурал дээр бол энэ сая тэгтээ төсөө босоод татсан байлаа. Гэхдээ энэ өөрчлөгдөхгүй дахин өргөн баригдах гэж байна. Ингэх юм бол нийгмийн салбарт асуудлууд эхэлнэ явчихна гэж бодож байгаа. Эрүүл мэндийн салбар жишээлбэл
бид нар 2018 оны эцгэхэд 19 оны ихээр бол энэ сонгон хайрхан дүүргийн жишг имлэгийн ашигланд орлоо. Манай хамгийн олон хүн амтай азлагдсан дүүрэг болох сонгон хайрхан дүүрүүдээр бид олон улсын стандарт нийцсэн нэгдсэн имлэг бариад сая би ажлын явцтай 2 хоногийн өмнө танилцсан маш сайн явж байгаа. Тэгээ энэ имлэг баригдаад эхлэн дээр нь нэмэгдээд 10 эрүүл мэндийн төв. За Туркийн Улаанбаатар Стамбул хотын хамтын ажиллагааны шугамар бол 10 эрүүл мэндийн төв өнтрийг баригдаад. Гэхдээ эдгээр ингээд баригдаад тэгэхээр эрүүл мэндийн салбарт бол нэлээд одоо том агц гарна. Үлдсэн нөгөө улсын имлгүүдийн гадна тогтцыг бид нар хийгээд дуусгана. Бүх дүүргүүдийн имлэгийн гадна тогтцыг хийгээд дуусгана. Дүүргүүдийн бүх имлэг мис заслын тасагтай болоод хавдрын эмчилгээ, анхан шатны эмчилгээ, одоо туяа эмчилгээ хийдэг болно. Мис заслынхаа үйлчлэгийг хийдэг болчин. За тэгээ дээр нь нэмээд гэмтлийн тусламж үйлчлэг үзүүлдэг болчин. Ингэх юм бол эрүүл мэндийн салбар цогцоор нь 18 оны эцэхэд бүхэлдээ нэг имлэг гэдэг чинь нэг ийм гаднаа нэг ийм зохицуулалттай хүлээ авах нэг ийм за заавалчгүй гэмтэл орохоор бүгдээрээ гэмтлийн имлэгээр шавдаг биш. Дүүрэг дээрээ очиод ясны хуугарал болгочдөг болох хэрэгтэй. Дүүрэг дээрээ очиод зүс болоо олгооныхоо эсвэл ямар нэгэн идээтэй одоо өрөвслөө ч юм уу имшлүүлчдэг ийм болох одоо нөхцөл болцоо бүрднэ. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарт нэлээд ахс гарна гэж бодож байгаа. Мэдээж дэд үтсийн салбарт бол бид нар их тойрогын замыг одоо эхлэн Улаанбаатар хотын их тойрогын замыг бид нар эхлэн явж байгаа. Энэ жил бид нар гүүрийн ажлыг эхэлсэн тэр Дэнжимийн хайлаастаас шууд дайр их руу гардаг хойд чиглэлийн гүүрийн асуудал эхлэх гэж байна. Ингээд их тойрогын замыг эхэлчин за бас нэг 30 орчим тэрбум төгрөгөөр бол замынхаа ажлуудыг эхэлчин. За тэгээд 4 том гүүрийн ажлын бол 18 оноос эхлэн яармгийн гүүр ашиглалтанд орчин. За 19 оны дундор бусад гүүрүүд нь ашиглалтанд орчин. Ингэх юм бол хотын өнгө төрхөд бол нэлээд том одоо өөрчлөлт гарна гэж бодож байгаа. Хоёрдугаарт нь би дахиж шинээр эхлэх бас нэг 2-3 төслөө Улаанбаатар хотод туул сэлб голын тогтчлтын төсөл байж байгаа. Ер нь бол манай Улаанбаатар хот ингээд сая 300 мянган хүнтэй хотын хувьд бол иргэдийн амар зугаалах орчин бас их багатай ийм хотоо. Тэгэхээр туулын иргэд дагуу сэлб голын иргэд дагуу бид энэ 60 сая долларын өртөг төслөөр бол энэ яг орчин үеийн шаардлагаас ямар зугаалгын бүсүүдийг бий болгоё гэсэн зорилттой тэрийг хэрэгжүүлнэ. Хоёрдугаарт нь энэ хэрвээ одоо засгийн газар аваад улсын хурлаар батлагдчих юм бол хотын зүгээс санал болгосон төсөл бол манай Улаанбаатар хотод 2701 гэж байр байгаа. Социализмын үед баригдсан 5 давхар 9 давхар угсрал хуучин байрнууд ярьж байна. Энэ хуучин байрнуудын дээврийн засвар, лифтийн шинжилэл, дулаалгын ажлыг иж бүрнээр нь бид 50 сая долларын төслөөр хэрэгжүүлэе гэж бодож байна. Хэрвээ энэ төсөл хэрэгжих юм бол яг одоо хүний амьдралд хүрсэн төсөл болно. Байранд улаан болцсон, лифтэнд шинжлэгдсэн, байрны гадна басаад нь гоё болцсон байх юм бол эрхвиш Улаанбаатар хотын иргэд Батболд гэдэг хүнийг бол би иргэд дурсахлаа гэж бодож байна. Тэгээ энэ бол би хүний амьдралд хүрсэн төсөл болно гэж. Энэний араас нэлээд хөөцсөн. Энэ төслийг би эрхчлээс эхлүүлье гэж бодож байгаа. Тэгэх юм бол хуучин баримтын басаадаага гоё засчих юм бол хотын өнгө үзэмж гэсэн гоё сайжирна гэж үзэж байгаа. За ногоон байгууламж дээр бол энэ жилийн хувьд бол маш том ахиц гарсан бид нар том нарс мод суулгасан байж байгаа. Энэ моднууд маань 98% амьдралтай байж байгаа. Энэ дээр би маш их баяртай байж байгаа. Тэгэхээр энэ 98% амьдралтай модны дурсгалаар дахиад ногоон байгууламж нэмнэ. Тэг богино хугацаанд Улаанбаатар хотод ногоон болох юм бол мод үржүүлгийн газраас болон ойн сэр хэрэгжүүлэлтээр том мод суулгах асуудал байна. Та бүхэн харж байгаа бол би одоо санаа зовоод анхын төслийг хэрэгжүүлэхдээ маш санаа зовжсэн. За ургадаг болов нэг баахан мод ацаад одоо гудамд хүлчлээ гэдэг хилэмд ордог юм болов гэж бодож байсан. 98% ургалттай байгаа. Тэгээ энэ төслөө бол үргэлжлүүлээд явах. Мод төгшүүлээд тавьсан моднууд, том моднууд мөн үү? Тэгээ энийг яагаад эрчимтэй байгаа юм бэ? Энэ бол ингээд туршилт батлагдсан байгаа. Хувийн хотхнууд болон том офисын гадаах том мод ургацдаг байхгүй юу? Нийтийн эзэмшлийн газар тавьсан ургахгүй. Тэгэхээр энэ юунаас ашиглагаас болоод байгаа. Одоо манайд энэ компаниуд бол 3 жил хариуцчих. Хэрвээ өгөх юм бол өөрөө нөхөд суулгана. Бид нар санхүүжилтний өгөхгүй гэж. 3 жилийн дотор ургуулад Улаанбаатар хөлөөр мод бол 3 жилийн дараа ерөнхийдөө нэг орчиндөө тасаад амьдраад эхэлдэг. Тэгээд хоёрдугаарт ер нь бол энэ хот нийтийн аж ахуйн чиглэлээр бид нар бүгд хамт хятад улс, Орос улбаны улсын эрдэнэт мэргэжлүүдтэй нэлээд сайн ажиллаж байгаа. Тэд нар яагаад модоо ургуулж болоод байна. Тэгээ энэ цэцэрлэгчдийг харилцсан туршлага судлуулах ажлыг бол бас бүгд хамт хятад улс суугаа дипломат төлөөлчийн газар 90 хот цугаа хот цугаа хүмүүсээр дамжуулаад бид нар туршлага судлуулъя. Ер нь энэ хуурай нөхцөлд ус багтаа нөхцөлд яаж модыг ургуулад байгаа гэдэг технологи эзэмших гэсэн юм бодлоо. Энэ мэтчлэнгийн ингээд яриад байвал маш олон ажлуудыг ирэх 18 онд
хийхээр л 18 он юунд би баяртай байгаа гэхээр 18 он бол сонгуулгүй жил. Тийм учраас альва нэг улс төр жилтгүүгээр бол ямар нэгэн ажлыг хийх болцоотой гэж бодсон. Танд бол 18 он, 19 он хоёр биш үү те. Тэгээ надад бол 19 оны сүүлчээс бас эвгүүцэн л байг. Тэгэхээр 18 он, 19 оны эхний жилдээ бол яг одоо нэг юм хийгээд бас хотыг цэгцлэх тал дээр юм хийхгүй бол болохгүй байна. Хот гэдэг бол ерөөсөө дүрмтэй байх хэрэгтэй байна. Дүрм журамтай амьдрах хэрэгтэй. Хотод хамаагүй амьдрнаа гэвэл хот ижиж хөгжихгүй. Тэгээ дүрм журамд багтаж энд болохгүй л гэсэн бол болохгүй байх хэрэгтэй байхгүй. Хамгийн гол нь иргэд маань болохгүй гэхэл болноо гэл. Би энд түүс тавина, би энд гадаа хамаагүй би мах зарна гэх гээд байгаа. Тэгж болохгүй. Хот амьдарч байгаа бол та дүрм журам байр. Дүрм журам гэснээс за ингээд нэг бүтээн байгуулалт хийдэг юм л да. Явган хүний зам тавиал, за сувг шуудаа янзлаад ногоон байгууламж тариал. Гэтэл одоо овоо болоод сайхан барьж идэл дараа жилээс нь дахиад нөгөөдхөө ухаад эхэлт. За яасан бэ гэхээр одоо энэ доотлын шугам сүлжээний засвар ингэж байгаа ингээд. Тэгэд энэ одоо нөгөө төлөвлөлт, нөгөө дүрм журам энэ зохион байгуулалтын бас нэг асуудал. Намайг хамгийн их бухимдуулж байгаа юм байгаа байхгүй. Одоо ингээд зунжингаа манайхан чи ингээд чимээгүй байгаад байт. Тэгэл ингээд яг хичээл сургууль эхлэн гутал ингэчиж нэг цахилгааны шугам татмаар байна, тэгчиж нэг дулааны шугам солимоор байна гэд. Одоо минь намайг ганц зоож байгаа асуудал. Би гадуур явахаараа одоо бухимж ганц юм бол ингээд тэгээд тэд нар чинь бас дураараа сэтэлнэ. Тэгээ би энэ дээр хяналтыг бол маш сайжруулж байгаа. Мэргэжлийн хяналт, засгийн ажлын хяналт. Тэгэхгүй бол одоо манайхан чинь энд нэг чихэн байшин барьчаад хиндэж хэллэггүй дөнгөж сая барьсан замаа сэтэлж. Тэгээ энэ дээр бид нар хариуцлагын тогтцоо нэгдүүлэх хэрэгтэй. Уг нь бол хотын засгийн ажлын алмаас зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэр итгэл байшиндаа ингээд таамбар хийхэд хүртэл зөвшөөрөл авах хэрэгтэй шүү дээ. Манайхан бол ерөөс тэрийг ойлгодгоо. Тэгээд тэрийг нь болохгүй гэдээ очиод өөрчлөх гэхлээр миний эрхэн талдлаа станаар би амьдрах гэж ядаж байгаа гэсэн байдлаар ханддаг. Тэгж болохгүй. Би бол энэтэй одоо ингээд нэг дулаан тавиал эхлэн гутал одоо ингээд ерөөсөө ингээд гудамжаар ингээд явхаар л бохимдуулсан юм таардаг. Ягаад гэвэл ингээд зам сэтлээл хаа хамаагүй нүх ухаал эхэлдэг. Энэ яг зөв би Улаанбаатар хотын төлөвлөлттэй холбоотой юм. Төлөвлөлттэй ерөөсөө холбоотой шүү. Одоо тэр доор нь байж байгаа шүү дээ. Тэд байж байгаа байхгүй. Тэд чинь дүрм журмын дагуу ингэнэ гэсэн юм байж хахад ерөөсөө хамаагүй юм барьж авчаал тэрийг хамгийн ойрхон хамгийн бага зардлаар би татна гэж үзэж байна. Хот өөрөө төлөвлөлттэй шүү. Ингээд за энэ эндээс тэгээд дулааны шугам авна. Тэгээ мэдээж огт ингээд цэмбитл байгаад байдаг хот гэж байхгүй. Нью-Йоркт ч гэсэн ингээд байсгээл зам хаачдаг. Баахан шар туус татаал тэгэл энэ дулааны шугам янз бүр ингэж ингээд зам хаацсан байдаг л да. Тэр мэдээж хотын хувьд бол хийгдэх ёстой ажил. Гэхдээ тэр нь тодорхой хугацаанд тодорхой зөвшөөрлийн үндсэн дээр хийгдэх ёстой Тэгэд хамгийн одоо муухай зүйл нь юу гэхээр аж ахуйн нэгж байгууллага ингэж зөвшөөрлөө аваад тэр зам сэтэлчин гутаа орхичдаг байхгүй. Тэр өөрийнхөө ажлыг бүтээчлээ. Тэгэл яваад өгдөг. Энийг л тогтолцоо хариуцлагын тогтолцоог сайжруулах зайлшгүй шаардлагатай. Би засгийн ажлын албаныхаа дарагтаа дөнгөж өчтөрөөс хотын гудамжаар яваад нэлээд олон тийм зөвшөөрлгүй зам сэтэлж байгаа ухаж байгаа газруудыг бол бид бас зогсоож торгуул тавьсан. За эрхэм үзэгчдээ өнөөдрийн Монгол Улсын хөгжүүллийн ток шоуны зочноор нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд оролцож за өнөөдөр нийслэл холтод хийгдэж байгаа бүтээн байгуулалт хот хөрөнгө оруулалтын асуудал за мөн одоо нийслэлийн өмнө тулгамдсан асуудлуудын талаар ярилцлаа.